Дөрвөн хүүхдээ Онорё гэдэг. Би Нама International компанид 2016 оны 9 сард худалдааны төлөөлөгчөөр ажилд орж исэн. Одоо кассан дарга хийж байгаа. Тэгээ би Nana International компаниг 2008 оноос эхлэн бараа бүтээгдэхүүнээр мэддэг байсан. Оруулж ирсэн чанартай тийм бараа бүтээгдэхүүнүүдийг хэрэглэхдээ их таатай, дуртай байсан. Одоо энэ компанийн нэгэн гишүүн болж байгаадаа үнэхээр их баяртай байгаа. Nana International компанид ажилд ороод 2 сар 2 жил 2 сарын дараа 10 сарын шилдэг ажилтан болсон. Энэ шилдэг ажилтан болоход тусалж дэмжиж байсан нийт хамт олондоо чин сэтгэлээсээ баярладаг. За, энэ компанийн нэгэн гишүүн болсноор миний амьдрал болон хүн хүний тал дээр олон өөрчлөлт гарсан. Хамгийн том өөрчлөлт гэх юм бол өсөн дэвжиж байгаа ийм залуу компанийн нэгэн гишүүн болсноороо миний амьдралын ирээдүйн тийм баталгаа болж өгч байгаа. Энд би их баяртай байдаг. Хувийн тал дээр гэх юм бол бас их хариуцлагатай, цагийн менежмент гэдэг юмыг маш сайн мэддэг болсон. Мөн ажлыг их сайн төлөвлөж цагт нь амжуулах нь чухал юм аа гэж ойлгосон. Ер нь бол ажилчдаа боддог. Ажилчдынхаа бүр хамгийн их дэмждэг зүйл би сурч боловсроход нь их дэмжлэг үзүүлдэг ийм компани гэж ойлгодог. Өдөр болгон шинийг мэдэж, өдөр болгон шинэлэг ийм залуучуудтай хамтарч ажиллаж байгаа тэр чухал. Ийм эрч хүчтэй ийм залуучуудтай хамтарч ажиллах нь хамгийн сайхан. 2018 онд ихийг бүтээгээд зорьсон болгоноо биелүүлээрэй. Бид нар бүгдийг чадна шүү гэж хэлмээр. Манай компаниг сонирхоод анкет хүргэж байгаа та бүхэнд амжилт хүсье. Хэрвээ та манай компанийн нэгэн гишүүн боллоо бидэнтэй хөдөлгөөн ажиллаж чадвал асар хурдтайгаар ихийг сурч мэдсэн, өсөн дэвжсэн тийм ажилтан болно даа гэж хэлмээр байна. За, баярлалаа.